бас уцаар хэлнэ энэ төр гэд нилийн яригтай юм байна. Тэгэхээр энийгээ бас гişүүдтэй сайн ойлгуулж хэлэхгүй бол энэ ч би нөгөө канопо дараад байдаг орд үгүй. Би зүгээр юм асуух гэж ирсэн. Зүгээр энийгээ тэгээ санал болгож хэлэхээс. Нэгэнт тэгээ энэ өмнөх хилцүүлгүүдээр энэ байнгын хорооны хурлуудад суугаагүй санал оруулж чадаагүй болохоор нэгэнт энэ онц байдал, дайн бүхий, дайны байдал, олон улсын хөл хориот өвчин цар тахал гарсан тохиолдолд Монгол улсын үндсэн хуультай харьцлаагүй тохиолдолд захим хуралдаан хийх гээд үзэл баримталтаа байж байгаа энэ хуулийн агуулга нь. Хуулийн 1-5 дээр онц байдал, дайн бүхий байдал гэдэг ингээд нэлээд хүндрүүлсэн нөхцөлд ийм захим хуралдаан хийх гэж байгаа. Тэгээ зүгээр хуулийн төслийг харахаар ажлын хэсэг дээр та бүхэн харнаас голдуу нөгөө техникийн зохицуулалт талаас нь нэлээд залтууд орсон юм байна. Техникийн зохицуулалт талаас. А нөгөө талаараа түрүүн Эрдэнэ нот гишүүний яриад байгаа юмнуудыг л би яг хад хэлэх гээд байсан юм л да. Тэр 6-гийн штрих 13 дээр байгаа нэгэнд энэ захим хуралдаан нэлээн яаруу сандруу нэлээн тийм цаг хугацааны хавчигдмал нөхцөлд хүндрүүлсэн нөхцөлд ингэж хуралдаж байгаа бол жаахан хариуцлагатай байх талаас нь бас жаахан бодмоор юмнууд байна. Энгийн гормын энгийн үед хуралддаг гормын юмнууд л орцсон байгаа дах шиг байна. Энийг жаахан хилцэх одоо жишээлхэд гишүүдийн хэлэх минут интернет хэмжээ мэмжээгийн одоо арай жаахан шуурхайлуулах багасгах талаасаа байх юм уу? Хуралдааныг маш шуурхай хурдан явуулах, за хилцэх тэг дарааллыг шуурхайлах, зарим одоо давхурдлыг арилгах гэдэг юм уу? Ийм юмнууд бол нэг тийм сайн тусааг бол харагдаж байна. Энэ дээрээ байх ийм юмнууд байх боломж байна уу гүй юу? За тэгээд ингээд заримдаа улс төрчих юмнууд гарна, заримдаа үзэл бодлын зөрөлдөөнүүд гарна, асуудалтай холбогдлого зүйлэр маш их ингээл нуршаал яриад цаг алдаад байдаг юмнууд гардаг. Ийм юмнуудыг бол зүгээр л энэ дээрээ бол энгийн дэгэн зүгээр нэг 3 цаг хугацаагаар хэлэх эрхийг нь хасна энэ төр гихсэн юмнууд. Энэ чинь онцгой нөхцөлд захимаар хуралдах асуудал эргэж дээ шин. Онцгой нөхцөл бол онцгой нөхцөл. Тэгэхээр гишүүд ч гэсэн онцгой нөхцөлд энэ үг хэлэх энэ боломжийг ямар нөхцөлд яаж ямар юм ярих уу гэдэгтээ бол хариуцлагатай байх хэрэгтэй. Хэрвээ дэг зөрчвөл бас хариуцлагыг нь өндөрсгөх ёстой гэж би үзэж байгаа. Одоо өнөөдөр хэд чуулганы хуралдаан 30 минут баг хоцорж эхэлж шээ. Яг ийм онцгой нөхцөл захимаар хуралж байгаа бол цагаараа л эхлэмээр байгаа байхгүй юу? Гих зэргээр. Ингээ бид нар бас өөрсөн дээр энэ онцгой нөхцөлийнхөө юмыг бас тавьж жаахан босхын өндөрсгөж тэгээ бас жаахан чангаруулж яг энэ онцгой нөхцөлийн цахим хурлынхаа ийм юм энэ тал руу нь оруулмаар байна гэж би өөр санал хэлж байна. Ажлын хэсэг дээр энийг нэг яриач энэ цаг маг барих энэ гишүүдийн хэлэх хугацаа мухцааг арай багасгах хэрвээ асуудал холбогдлого асуудлаар үгүйлээд ингээд сунжруулаад байвал ерөөсөө тэр өдрийнхоос нь хасах. Намаг ийм юм ярилаа гэд манай бусад нөхдөд бас нэг буруудахгүй байх. Ягаад гэвэл энэ бол онцгой нөхцөлөө. Тэгээд энэ хилцэх асуудал ялангуяа энэ онцгой нөхцөлд энэ засгийн газраас орж ирж байгаа энэ онцгой нөхцөлтэй холбоотой хууль тогтоомжийн хилцүүлгийн юмнуудыг бол тэр шат дараалал юмнуудын нэмгэлээд ер нь хурдан шуурхай хилцээд явдаг тал руу нь зохицуулт хийх бол энэ хуулийн томьёол бол техникийн зохицуултууд голдуу орсон байх шүү гэдэг ийм саналыг хэлж байгаа. Баярлалаа. Баярлалаа. Баатар үлэг гишүүн дэмжиж өгөллөө. За